Оройн дүүргийн эрхэм үзэгчтэй 7 хоногийн гол үйл явдлыг томилог хүргэдэг Дефакто Тойм нэвтрүүлэг эхэлж байна. Студиуд эдийн засгч Жаргал сайхан ажиллаж байна. Сайн байцгаана уу. За ингээ манай нэвтрүүлгийг та бүхэнд Жаргал Дефакто болон Би телевизэн гэсэн Facebook хуудасаар шууд хүрж байгаа гэдгийг таатай байна. Ингээ өнөөдрийнхөө нэвтрүүлгийн сэдвүүдтэй танилцгаая. КАПИТАЛ банкны ДАМПУУРЛЫН ЦААНА. БАГШИЙН хөгжил, улсын хөгжил. ТӨМӨР ЗАМАА эхэлж хаашаа тавих вэ? За ингээд эхнийхээ сэдвийн талаар ярьцгаая. За манай нэвтрүүлэг өнөөдрийн нэвтрүүлгийн эхний сэдв бол өнгөрсөн 7 хоногт КАПИТАЛ банкны үйл ажиллагааг зогсоож байгааг Монгол банкнаас зарласан. За энэхүү нийтдээ 165 орчим мянган харилцах данстай 56 мянган орчим одоо хадгалан данстай ийм одоо манай банкны системийн ойролцоогоор 1.1% эзэлдэг жижиг банк бол ингээд татан буугдлаа. Тэгэхээр энэ КАПИТАЛ банкны үйл ажиллагаа доголдсон хизээ анх эхлэв? Юунаас болж энэ үйл ажиллагааны доголдол гэдэг юм эхлэвэ? Энэ талаар яриагаа эхлэе. Ер нь бол Монголд 3 жилийн хугацаатай олон улсын валютын сангийн програм ажиллаж байгаа. Хагас хугацаанд өнгөрсөн байна. Тэгээ өнгөрсөн хугацаанд өнгөрсөн энэ 1.1 хагас жил дотор нь банкуудын активын чанарын үнэлгээг хийлгэсэн. Тэгээ дараа нь банкуудын чинь хөрөнгө дутуу байна. Энийг нэмээч гэсэн. Тэгээд нэмлээ гэсэн 12-аас 31. За Монгол улс олон улсын валютын сангийн програмд хамрагдаад явж байгаа. 3 жилийнхаас 1.1 хагас нь өнгөрсөн. Эхний хугацаанд банкуудын чанарыг активын чанарыг шалгуулсан. Ер нь гол зорилго нь Монголын санхүүгийн энэ салбарыг одоо чанартай болгох гэсэн, сайжруулах гэсэн юм зорилготой юм шүү. Энээс болоод Монгол улсын эдийн засгийг хангалттай мөнгө хүрхгүй байгаа учраас банкуд нь одоо чанар нь сайн биш байгаа учраас эдийн засгийн хямрал гараад байна гэж үзээд энэ програм явж байгаа шүү дээ. Тэгээд юу болсон гэхээр чанараа шалгасан активыгаа гайгүй байна гэсэн. За тэгэхээр банкуудынхаа өөрийн хөрөнгийг нэмгэсэн. Тэгээд ингээд нэмж тавих шаардлага тавьсан. Тэгээ энийг энэ КАПИТАЛ банк нэмж чадахгүй байснаас эхлээд энэ Монгол банкуудын асуудыг мэдчихсэн юм байлээ. Тэгээд энийг нэлээд хуулийнхаа хэмжээнд нэлээд чангалж ярьж эхэлсэн. Ийм юм байна. За 2000 хамгийн гол нь 2016 оноос эхлээд бид энэ шиг мөнгө байрлуулаагүй. Сангийн сайд нь юу хэлж юм гэхээр 2016 онд мэдчихсэн байгаа байхгүй юу? Мэдж байгаа учраас энэ банкны тийм эрүүл бус байна гэсэн ойлголт байсан юм байна. Тэгээд юу хэлж ийм гэхээр сангийн сайд Хүрэл Баатар бид 2016 оноос хойш КАПИТАЛ банкны юм нэмж байрлуулаагүй. Энээс өмнө одоо 4 жил орчим энэ байгууллага ингэ доголдож ирсэн гэж байгаа. За тэгээд тэтгэврийн даатгалын 100 тэрбум төгрөгийг байршиж байгаа гэж байгаа. 104 эрүүл мэндийн 135 тэрбум төгрөг. Нийлээд 240 тэрбум төгрөг даатгалын мөнгө байгаа гэж байсан гэж. За ингээд үндсэндээ 7 хоноос хойш эхлээд бага хэмжээтэй байршиж байсан гэж юм л да. Ер нь мөнгө 13 онд 14 онд 100 тэрбумаар нэмж байсан гэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо ардын намын төр засаг барьж исэн үе. За энэ тухай тэр үед 14 онд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд байсан Эрдэнэс нийгмийн даатгалын сангийн 100 тэрбум 105 тэрбум төгрөг байршуулсан гэсэн бүх юм хуулийн хэмжээнд тэгцэн гэж хэлсэн байна. Ийм залтууд байсан. За ямар ч гэсэн юу ч гэсэн Монгол улсын нийтийн сан шүү дээ. 250 орчим тэрбум төгрөг, хөгжлийн банкны 50 тэрбум төгрөг, мөнх бат гэдэг захирал 14-өөс 15 онд дамжуулан зээлсэн байгаа юм. За тэгээ зарим жижиг дунд үйлдвэрийн сангийн мөнгө 47 тэрбум төгрөг гэж байгаа. За мөн 2-3 сургуулийн тэр тогтвортой хадгаламжийн мөнгө, анагаахын шинжлэх ухааны сургууль, багшийн боловсролын их сургуулийн 2 тэрбум төгрөг, анагаахын 4 тэрбум төгрөг, ийм олон мөнгнүүд буюу нийгмийн нийтийг хамарсан ийм олон мөнгө үлдэж байгаа тийм. Ингээд тэр тодорхой биш хугацаагаар за яг төлөгдөх байх. Ягаад гэвэл банка муу зээлийн хаагаад бүр болохгүй хөрөнгүүдийг барьцаалж явсан хөрөнгүүдийг борлуулад энэ хоёрынхаа адилхан пропорцоор хүмүүсийнхээ мөнгийг төлнө гэж ярьж байгаа шүү дээ. Ийм л юм ихлэ явж байна да. За тэгэхээр энэ КАПИТАЛ банк дампуурлаа зарласан энэ үйл явдал бусад банкнуудад яаж нөлөөлөх бол ер нь нийгэмд гэдэг юм уу? За хөрөнгө оруулагч нарт ер нь ямар мессеж өгч байгаа вэ? Энэ талаас нь
мэдээж хамгийн гол мессеж юу очиж ийн гэхээр банк санхүүгийн салбарын тогтвортой байдал одоо бол нэгдүгээрт энэ банкны салбарын зөвхөн 1% гэсэн шүү дээ. Тэгэхээр бол энэ бүх банкныхаа салбарыг хамрахгүй гэсэн санаа хэлж байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр нэгдүгээр за хоёрдугаарт Монгол банкны гаргасан одоо энэ шийдвэр юу хэлж ийн гэхээр хуулиар тогтоосон бүх дүрм журмыг заавал чанд мөрдөж ажиллах ёстой гэсэн мессежийг бусад арилжааны банкуд дээр очиж байгаа гэж үзэж байна. За үүнээс гадна энэ ер нь Монгол улсын төрийн мөнгө хаана байрлах вэ гэдэг том асуултыг нийгмийн өмнө тавьж байгаа юм. Монгол улсын төр бол төрийн сан гэдэг нэртэй өөрийн банктай тэр нь бол арилжааны банк шиг биш зөвхөн одоо харьцах тансны үйл ажиллагаа явуулдаг тийм газар ба шүү дээ. Тэгэхээр тэр яаж юм гэхээр тэгвэл тэр мөнгө энэ сан мангуудыг хаана байрлуулах юм бэ? Хэрвээ сангууд арилжааны банкуд руу бөөнөр ийм томоор очиод ингээд хүү авч ялангуяа удирдлагууд нь ингэж мөнгө хийнэ гэсэн онлоор явах юм бол тэгвэл энэ банкын чинь төлөө энэ төрийн том сангуудын төлөө зодон болохгүй ш банкуудын дунд өндөр хүүгээр амлаж байна. Баг банкуд ялангуяа том хүү амлаж за тэгээд зарим мэдээллийн хэлж байгаагаар илд хүү илдалд өгж ингэж нийтийн хөрөнгийг татж аваад шүү дээ. Тэгэхээр ер нь нийтийн хөрөнгийг арилжааны банкудад байрлуулахдаа ямар дүрм журмаар байрлуулах вэ гэсэн энэ юмыг тодорхой болгох хэрэгтэй болчихж байгаа. Хэн мэдэж татах юм, хэдэн хувиар өгсөн байх, хэн шалгах юм тэрийг ямар шатлалтай байх юм гэсэн ийм ер нь асуудлыг Монголын төр шийдэх хэрэгтэй байна л гэж харуулж байгаа юм л да. Уг нь төрийн банк гэж төрийн өмч. За төрийн банк бол бас яг ийм байдлаар дампуурсан банкнуудын үлдсэн актив дээр суурилж байгуулсан банк л да. Харин тэгэл төрийн банк гэдэг ер нь төрийн гэдэг нэрээр бол намын юм бүх юм намын болчиход шүү дээ. Тэгэл намынхаа баах нь 70-60 захирлууд томилоод ингээд шүү дээ. Тэгэхээр ер нь төрийн банк дээр ч гэсэн энэний активыг нь үнэхээр тэгээ сайн байгаа бол нэг хэрэг дараа нь дөрмийн сангийн нэмсэн байгаа бол бас хоёр хэрэг. Гэхдээ тэрний чанар нь ямар байна, муу зээл нь ямар байна. Жишээлбэл капитал банкн дээр банкын ер нь өөр нэг дампуурахгүй шалтгаан бол муу зээл байхгүй. Тэгэхээр бүх зээлийнх нь 80% найдваргүй байна гэдэг чинь ямар хүнд, ямар нөхцөлтэйгээр энэ банк зээл өгсөн юм. Тэгээд тэрийг одоо ямар удирдлагаар зохион байгуулсан зээлийн хороонд яаж ажилдгийг. Энийг Монгол банк мэдчихсэн бол яагаад энэ дээр арга хэмжээ аваагүй юм тэргээд ийм асуудлууд гарна л да. Цагт нь арга хэмжээ аваагүй юм бэ гэдэг. Тий. Тэгэхээр энэ яг таны хэлснээр ерөөсө хэн хариуцлага хүлээх ёстой юм бэ гэдэг. Ялангуяа энэ хүртэл одоо дампуурах хэмжээнд хүртэл явуулсан байна гэдэг бол одоо хяналт шалгалт хийх ёстой одоо Монгол банк ч гэдэг юм уу юм байгууллагууд нь бас өөрсдөө яг ажиллаа хийгээгүй байна гэж нийгмийн зүгээс л харж байна л да. Тий. Гэхдээ энэ бүх энэ том төрийн мөнгө тийшээ орсон үе бол Монгол банкны түрүүний ерөнхийлөгч үед орсон юм байна л да. Эрдэнэ сайд байх үед энэ төр тийм ээ. Тэгэхээр тэр үед энэ төрийн том сангуудыг өөрөөсөө том сангуудыг яаж аваад исэн бэ? Ямар үн хөлсөөр авч исэн бэ гэдгийг шууд Монгол банк өөрөө одоо ер нь түрүү ярьсан шүү дээ. Төрийн нийтийн бүх иргэдийн мөнгийг аль нэг арилжааны банкнд очиж байгаа бол тэрийг Монгол банк шалгаж л байх хэрэгтэй байхгүй. Тэрийг шалгахгүй өнгөрч исэн байна. За тэгээд дараа нь одоо ингээд шалгалт хийгээд тодруулаад одоо тэрнийхэн дараа авах арга хэмжээгээ бас хурдан авах хоёр дахь шинэ ерөнхийлөгч нь аваагүй байна гэсэн үг. Гэх мэтээр ер нь энэ Монгол улсад төрийн өмчтэй энэ олон алдагдлыг одоо тэгэл үргэлж хамгийн сүүлд ингээл тэр должин мэгээс л гарч байгаа шүү дээ. Авж байгаа талхнаас нь 10% нь явж байгаа. Тэг ингээд бүх ард түмэн ингээд төр засах юм удирдах чадахгүй. Ингээд ууж идээд ингээд хүний хөрөнгийг алдаад идэг. Төлбөрийн явахаас тэр бүх хүмүүс төлөөлөйдэг. Тэг үр дүнд нь иргэд нь ядуураад идэг. Тэг энэ төр нь ингээд яваад идэг. Энэ асуудал ийм циклд л орчод байгаа юм л да. Тэгэхээр одоо ер нь цаашдаа юу болох вэ? Энэ таны зүгээр харж байгаа өнцгөр одоо яг энэ банктай холбоотойгоор. За тэр 20 хүртэлх сая төгрөгийг юунаас өгөн даатгалаас өгөн хадгаламжийн даатгалаас хуультай. За тэр бол энэ банкны бүх хадгаламж эзэмшигчдийн 99.5% юм бэл. Тэгэхээр цаана нэг цөөхөн 20 саяас дээш. За тэр хүмүүс 60 хоногийн дотор өргөдлөө өгнө. Мөнгө буцааж авъя. Түүнээс хойш 90 хоногийн дотор шинээр бий болсон банкны одоо юу ирэх Монгол банкны тавьсан хүн байгаа. Тэр хүн болохоор 90 хоногийн дотор хөрөнгүүдийг зарна. Хуучин зээлүүдийг төлөвлөнө. Тэгээ төлөхгүй бол нөгөө
барьцаалж явсан хөрөнгөө зарна. Гэхдээ энэ хооронд энэ зээл нь хууч болохгүй байгаа зээл нь хувьцаа эзэмшигчдтэйгээ холбоотой байна уугүй юу гэдэг асуудал ноцтой л доо. Хэрвээ холбоотой байгаа бол тэр хүмүүсийн хөрөнгийн асуудал гарна л да. Ягаад гэвэл нөгөө хувьцаа эзэмшигч чинь ер нь холбоотой этгээдэд хөрөнгийн өөрийн хөрөнгийн 5%-аас хэтрэхгүй зээл өгөх ёстой гэдэг банкны хууль байдаг. Тэгээ тэрнээс хэтэрсэн байгаа бол тэгэхээр энэ банкн дээр нөгөө хамгийн том хувьцаа эзэмшигч нь өөрөө гүйцэтгэх захирал хийж ирсэн учраас ийм магадлал нь өндөр байна л да. Хэрвээ тийм л магадлал гараад үнэхээр 5-аас илүү хувиар өөртөө холбоотой компанитай юм уу янз бүрийн нэрээр хамаагүй гэхдээ холбоотой компани зээл өгсөн болбол нөгөө энэ компани эзний хөрөнгө рүү орох ийм байр суурь үндэс суурь бий болчиход байгаа юм л да. За ингээд нэвтрүүлгийнхаа 2 дахь сэдв рүү орцгоё. Өнгөрсөн 7 хоногт болсон нэг үйл явдал бол за багшийн 7 дугаар одоо багш нарын их хурал гэж 7 дугаар их хурал гэж болсон. За энэ их хурал болохоор орон нутаг ялангуяа хөдөө орон нутаг сум аймаг за тэгээ дүүргээс одоо багш нарын төлөөлөл ирсэн. За мөн энэ чиглэлээр ажилладаг төрийн бус байгууллагууд гэдэг ер нь боловсролын чиглэлээр ажилладаг маш олон хүмүүс нэгдэж юм төрийн ордонд чуулга уулзалт хийлээ. Тэгээ энэтэй холбоотойгоор та багшийн хөгжил, улсын хөгжил гэдэг нэртэй нийтлэгдсэн байлээ. Ер нь яагаад багшийн хөгжил бол улсын хөгжилд маш чухал үүрэгтэй юм бэ? Энэ талаар та ярьж өгөөч. Тийм. Улс орны хамгийн том баялаг бол хүн ард. Хөгжлийн гол зорилго бол тэр хүн арданд сайн сайхан амьдрах ёстой. Аз жаргалтай амар амгалан сайн сайхан амьдрах ёстой. Тэгэхээр хүнийг баяжуулдаг, зэсийг баяжуулдаг үйлдвэр гэдэг шиг. Хүнийг баяжуулдаг тэр үйлдвэр чинь сургууль. Тэр ажиллаж байгаа хүмүүс нь багш нар, сургууль хүмүүжүүлэгчид. Энэ ажилтнууд боловсролын салбарын тийм ээ. Тэгээ энэ хүмүүсийн хөгжилд анхаарч иж яг хүн хөгжиж улс хөгжинэ гэсэн энэ санаагаар хэлж байгаа маа. Ер нь бол Монголд 50 орчим мянган багш байна. За мөн ингэж байгаа юм л да. Боловсролынхаа салбарт нэлээд мөнгө зардаг орнууд нэг боловч хамгийн өндөр манайх биш. Дэлхийн хамгийн одоо нэгдүгээр хамгийн сайн боловсролтой гэдэг Финлянд орнд дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 7.1%-ийг 2015 онд зарцуулсан байна. 7.1%. Эстонд 5.2%-ийг, Израильд 5.9%-ийг, Монголд 4.2%-ийг. Тэгэхээр бид энийг 8 хүртэл явуулах хэрэгтэй болж байгаа баг. Хоёрдугаар тэр төсвийн зарлага гэж байгаа шүү дээ, тийм үү? Төсвийн зарлага дотроо хамгийн одоо боловсрол хинд өндөр байдгийг гэхээр Израильд төсвийнхаа нийт зарлагын 15%-ийг 15%-ийг боловсрол зарцуулж байгаа. Эстонд 13%, Финлянд 12%, Монгол 12%. Ахаад энэ дөрвийн дотроо жоохон хувьтай байгаа. Гэхдээ энэ зарцуулж байгаа мөнгөнийхөө 4/1-ийг чадлынхаа хэмжээгээр зарцуулж байгаа мөнгөнийхөө 4/1-ийг сургуулийн өмнөх насны хүүхдийн боловсролд зарцуулж байгаа орн бол Монгол улс. Нэг ер нь бол сургуулийн өмнөх насны хүүхдүүдийн цэцэрлэгт энэ сургуулийн өмнөх насны сургалтанд аль зэрэг хамарсан байдгийн бэ гэдэг асуудал гарч ирж байна, тийм ээ. Тэгэхээр энд бол энэ тоогоор Монгол улс их дээгүүр орд юм байна. Бүр 80 хэдэн хувь хамарч байгаа учраас их өндөр тооцогддог. За дэлхийн дундаж бол 50 хүрэхгүй байдаг. Ийм л байд юм байна. Тэгвэл юу за тийм ээ тийм. Дэлхийн дундаж Азих бол ингээд 50 хүрэхгүй. Манайх бол 80 хэдэн хувьтай юм байна. Яг нь энэ бол сайхан мэдээ. Гэхдээ ерөнхийдөө бид байгаа боломжоосоо боловсролынхаа салбар зарцуулж байгаа орн том зарцуулж ийнэг үгүй юм байна. Энийг анхаарах хэрэгтэй. Тийм ч учраас энэ ягаад нь шүү дээ энэ хүүхдүүдийн одоо хувийн сургууль, улсын сургууль гэж ялгаа улам гараад нь шүү дээ, тийм үү? Тэгээ энэ ялгаа гарах тусмаа нийгмийн одоо хуваагдал тэгш бус байдал гараад байгаа юм. Тэгэхээр ер нь тэгш бус байдал бол за нэг үндсэн шалтгаан боловсрол байна гэж маш ихээр ярьж байна. Тэгээ таны нийтлэл ч гэсэн яг энэ талаар дурдсан байлээ л дээ. Тэгэхээр бид нар одоо энэ боловсролын салбарт байгаа тэгш бус байдлыг ярилцахын тулд юу хийх ёстой юм бэ? Тийм манайд хувийн болон улсын өмчийн сургуулиудын хувийн өмчийн сургууль олшрох тусмаа хувийн болон улсын өмчийн сургуулийн чанарын ялгаа эрс харагдаж байна. Маш томор харагдаж байна. Тэгж харагдахын хэмжээгээр Монголын нийгэм хоёр хуваагдаж байна. Одоо тэр хүмүүс одоо их олон хүм ундуцж шít.
сайн сургуульд өгье гэхээр тэр цалин малин нь бол бараадахчихгүй байгаа. Аав ээжийнхэн цалин нийлээд ч тэр хүний төлж чадахгүй. Тэгэхээр нийгэм хуваагдаж байна. Ямар нэг хэмжээгээр үзэн ядаж байна. Одоо харилцан дайсхийнхэн л яваанда. Тэгэхээр чанарыг сайжруулах хэрэгтэй гэдгийг харуулж байгаа. Энэ юу гэсэн үг гэж? Нэгдүгээр бид нар боловсролд байгаа бүх хүчээ ийшээгээ мөнгө хаяа. За хоёрдугаар юуны өмнө энэ Монголын төрийн өмчийн сургуулиудынхаа 3 дугаар ээлж гэдгийг алга болгоё. Дараа нь 2 дугаар ээлж алга болгоё. Ингийн тулд энэ нөгөө хот хөдөөгийн ялгааны асуудал гараад ирж байгаа юм бас. Тэгэхээр ямар ч гэсэн улсын сургуулийг хувийн сургуулийн төвшөнд аваачих шаардлага байна тийм үү? Тэгэхэд одоо нэгдүгээр тгий, хоёрдугаар энэ бүсчлэн хөгжүүлэх тэр бодлогоос сэргээж хөдөөдөө хүний тогтдог болохгүй бол Улаанбаатар хотод байгаа сургуулиуд Улаанбаатар хотод одоо хүн амын чинь ингээд талаас илүү хувь нь бөөгнөрсөн байдаг. Тийм ээ. Энэ асуудлыг шийдэхийн тулд бид нар одоо ингээд ажиллах хэрэгтэй байна. Тэхийн тулд яах вэ гэхээр энэ хувийн сургуульд өгж байгаа хувьсгал зардлаа зарцаагаад юуны өмнө тэр байхгүй олдохгүй нэгэн тал одоо би 4% зарцуулж байгаа юм бол тэр мөнгөөрөө тэр 3 дугаар ээлжинд явж байгаа тэр ялах хүүхдийг болиулъя тэрийг 2 ээлжтэй болгоё гэж 35 сургуульд 8000 гаруй хүүхдүүд 3 дугаар ээлжинд сурж байгаагийн 80% нь 1 дугаар ангийн хүүхдүүд хамгийн жоохон хүүхд нь хамгийн орой гэртээ харьдаг гэж ямар систем гэж юм бэ юм бэ. Тэгээ мөнгөгүй мөртлөө ингээ хүн болгонд заавал тэр мөнгөтэй тэр нөгөө хувийн салбарт мөнгөний төлөөд их эцэг сургаж болж байгаа сургуульд тэр мөнгө орчихын оронд наад энэ ядуу байгаа хүмүүстэй хүрэхгүй сургууль руугаа байгуулчаад дараа нь өгье л доо. Ингэхгүй бол одоо ямар учиртай юм. Тэгээд голдуу улс хуучин улс төрч байсан хүмүүс одоо улс төрч байгаа хүмүүс нь хувийн сургууль байгуулаад тэрүүгээр ашигын төлөө ажиллаад иж болохгүй шүү дээ. Боловсрол бол ашигын төлөө байгууллага биш шүү дээ. Тэгээ энэ миний бас тооцох хэрэгтэй болчиход байгаа байна. Тэгэхээр энэ тэгш бус байдалтай холбоотой ярьж байгаа гол асуудал бол за орон нутаг нийслэл хоёрын одоо боловсролын тэгш бус байдлын ялгаа байна тийм үү. Тэгэхээр энд Улаанбаатар хотод хэд төвлөрсөн асуудал байна. Орон нутагт одоо маш цөөхөн оюутантай. За энэс болоод орон нутагт багшлах боловсон хүчин байхгүй ч гэдэг юм уу те. Тэгэхээр эндээс бас маш том ялгаа бий болж байна гэж. Тэгээ нийт сургуулийн 70% нь хөдөөд 30% нь хотод байгаа. Нийт сургуулийн чинь 880 сургууль биш. Тэгвэл хүн амын 45% нь хотод байгаа. Тэгэхээр сургуулийн 30% хүн амын 45% нь хотод байна шүү дээ. Тийм учраас өнөөдөр Улаанбаатарт сургууль нь олдохгүй, орон нутагт сурагч нь олдохгүй болчиход байна шүү дээ. Энэний цаад шалтгаан нь болохоор орон нутгийг бүсчлэн хөгжүүлэх бодлого гэж гарсан. Тэрийгээ бид нар санхүүгийнх нь төвлөрлөлийг арилга авахгүй. Орон нутагт татварынх нь хагасыг үлдээхгүйгээр бөөгнүүлж аваад талаар нь тансаглаа. Тэгээд ингээд байгаа энэ бүхэн чинь бол хөдөө орон нутаг өөрийнхөө асуудлыг шийдэж чадахгүй учраас ядаж өөрийн сургуулиа барьж чадахгүй, замаа тавьж чадахгүй, байшин орон сууц барьж чадахгүй байгаа учраас татварын өөрийнх нь орлого байхгүй учраас хэрвээ өөрийн орлоготой байсан бол орон нутаг татвартай байсан бол тэр татвартай орон нутгаас бонд гаргахад хүмүүс авдаг. Бондын нөх хүүгээс олж байгаа мөнгийг татвараас чөлөөлдөг. Тэгэхээр энэ зарчмаар бусад хөгжсөн орнууд явцсан байхад манайх хийж өгөхгүй байгаа учраас хөдөө нь уучраа олохгүй хот руугаа нүүж ирээд нэг хэсэг уучраа олохгүй байхаа манараад тэгээ ингээ хүүхдүүдээ ингээд ийм маягаар ингээд ачаалаад бөөгнүүлээд байгаа юм а гэдгийг тооцохгүйгээр бид хөдөөгөөс хотын энэ урсгалыг зогсоохгүйгээр тэнд нь амьдардаг нөхцөлийг өдөө бүрдүүлэхгүйгээр энэ асуудлыг шийдэхгүй. Тэгэхээр таны одоо яг нийтлэлийн яг гол агуулга багшийн хөгжил гэж байна шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ одоо байгаа энэ багш нарыг хөгжүүлэхийн тулд за юу хийх вэ гэдэг дээр. Тэр энэ сая багш нарын хурал гэж хуралдаад хэд хэдийн юм их хурлынх нь үеэр хуралдаадыг шийдсэн бэ их аштайхан юмнууд шийдсэн гэж би ойлгож байгаа. Тэр багшийн хичээлийн практикийн үйл ажиллагааны зардлыг шийдвэрлэнэ гэж. Тэр ангид юм хүм зааж барих хоёр зүрийн бүх юмыг бас гаргаж өгөх хэрэгтэй байгаа. Сурах одоо материалууд. За нэгдүгээр, хоёрдугаар тэр хөгжлийн бэрхшээлтэй ажиллаж байгаа энэ их зөв. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг энгийн хүүхдүүдэд цуг сургаж бусад орн тийм байгаа шүү дээ. Тэр хүмүүс чинь харилцсан бие биенээ хайрладаг. Яагаад ийм хүн төрдөг энтрийг тэр хүн чинь тэр хүсээ тийгээ төрчөөгүй шүү дээ. Тэгээ тэрийг нийгэмд нь байлгах, бид адилхан хүмүүс бие бинийгээ хайрлах, бие бинийгээ сонсдог болгох. Энэ Финлянд чинь энд онцгой анхаарал шүү дээ. Тэгээд энэ юуны өмнө хүүхдийг хүмүүжүүлж байгаа дараа нь мэдлэг өгөө гэдэг шүү дээ.
Тэгэхээр энэ чиглэлээр явж байгаа энэ чиглэлээр шинэ ажлууд эхэлж байгаа зүг гэж бодож байгаа юм. Тэр багш нарын эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх вакцины үйлчилгээ гэж бий болгосон байна. За багшийг ялангуяа бэлтгэдэг сургуулийг тусгай бэлдъя гэж багшийн бэлтгэд боловсролын болон мэрэгжлийн боловсролын сургуулийн багш нарыг дээшлүүлэх төвийг байгуулъя гэж. Одоо байгаа боловсролын их сургуулиас өөр юм байна тийм үү? Гэхдээ боловсролын их сургууль чинь хэдэн багш нар гаргаж байгаа. За тэр багш нар нь бүх их сургуулиуд янз бүрийн багш нар байгаа тийм үү? Тэр багш нарыг нийлүүлээд тасралтгүй бэлдэж байдаг. Шинжлэх ухаан, технологи өөр болж байна тийм ээ. Ингээд багш нараа хөгжүүлэхгүй нугуушнараа л яваад байна шүү дээ. Тэгэхээр одоо тэрний нэг хэсэг нь баха багш нарыг компьютержүүлъя гэж цахимжуулна гэсэн үг тийм ээ. Гэх мэтээр энэ том өөрчлөлтүүдийг дагаад ийм хийх байна гэсэн орлого одоо ингээд сая харин энэ засагч ийм багшийн хурлыг 23 жилийн дараа хийгээд тэгээ ер нь 5 жил тутам хийя гэдэг шийдвэр гаргасан байна. Гэх мэтээр энэ ажлуудыг хийх нь зөв. Нэгдүгээр, хоёрдугаар боловсролынхаа салбарт гаргаж байгаа мөнгөө нэммээр байна. Босод тэр тансаг хэрэглээг хасмаар байна. А дараа нь хувийн сургуулиудад өгж байгаа мөнгийг эхлээд төрийн сургуулиуд руу оруулаач. Тэр над ядуу хүмүүсийг эхэлж ядаж нэг 3 ээлжийн болиулчхаа дараа нийшээгээ мөнгө өгье гэдгийг л ийм 3 юмыг зэрэг хурдан хийх хэрэгтэй гэж бодож. За ингээд нэвтрүүлгийнхаа 3 дахь сэдвээр оръё. За өнгөрсөн 7 хоногт засгийн газрын хуралдаанаар шийдсэн асуулт 5 толгоогоос зүүн баян хүртэл 414 км төмөр замыг барих шийдвэр гаргасан. За энэ төмөр замыг барихдаа Монголын төмөр зам компани бонд гаргана. За мөн 750 тэрбум төгрөгийг Эрдэнэс 5 толгой компани цэвэр ашиглаас 2018 оны цэвэр ашиглаас гаргана гэсэн. За ийм шийдвэр гарсан байлаа. За бас энэхүү төмөр замыг барихдаа Монгол улсын цэцэгт хүчний жанжин стаб хийлгэнэ. Өөрөөр хэлбэл цэргүүдээр хийлгэнэ гэсэн. За ингэснээр за ер нь бол 3 дахин хямд өртгөөр энэ төмөр замыг барих юм аа гэсэн ийм шийдвэр гарсан байлээ л дээ. Тэгэхээр ер нь эхлээд хаашаага төмөр замаа тавих хэрэгтэй юм бэ? Энэ талаас яриагаа эхлэе. Их сонирм. Бид нар ч урагшаага төмөр зам эхэлсэн шин. Тэгээд дутуу хаягдцал болохоос биш. Тэгээд тэр ихэлсэн юм дуусахгүй дараа юм барина гэж одоо юу яриад байгаа. Ихэлсэн юмны тэр 280 сая доллар яг юу хийсэн, яасан нэг баахан хэрэг төвөг ороод ерөнхийлөгч сайд байх үеэс нь ахуулаад ингээд яригдал ийсэн. Тэгээд энийг шийдэж чадаагүй мөртлөө тутуу залгаа хийж зажлахгүйгээр тэнд орхичоод одоо энийг хийнэ гэж яриад байгаа байхгүй. Гэхдээ энэний мөнгийг хэн төлсөн бэ? Ахаал бид нар төлсөн байгаа шүү. Нөгөө Чингис бондоос төлж авсан мөнгө чи ийшээгээ хийцэн хайцсан. Нэг солонгос 20-30 сая доллар уулаа идлээ зарцуулчлаа хулгайлаа л гэжсэн. Баахан шүүх мөх болж байгаа тэрнээс 30 сая төгрөг аваад зайлуулж идэв шүү. Юу болоод байгаа юм? Энэ ямар хүмүүстэй яриад байгаа юм? Энэ мөнгийг чинь төлж учраас манай хүүхдүүд 3 ээлжийн сургууль яваад шүү. Ийм учраас бидний зардал өндөр. Ийм учраас монголчууд улс орноос дөрвээд юм тийм ээ. Гэхдээ энийг эхэлж хийхгүйгээр ингээд нэг хүн гарч ирээл тэгэл одоо зүүн тийшээгээ тавина гээл цэргүүд ажлуулна. За хин ажлуулах нь тэр хоёр дахь асуудал. Хурдан хийх нь тэглэх байх. Дотоод өөрсдөө хийхэд их байх. Төмөр зам хөрөө дараалалтай байх хэрэгтэй шүү. Бүгдээрээ хаанаас мөнгө орсчээд тэр шиг мөнгө олоод тэр мөнгөөрөө энийг тавил. Энүүгээрээ юу ч олоогүй баахан мөнгө хайчаад одоо ийшээгээ шин зам тавиад ингээд мундаг хүмүүс ингээд яриад байх юм. Ер нь энэ тухай Монголын ер нь төмөр замын бодлого гэж юу вэ? Хөндлөн зам чинь өргөн царигтай байх юм шиг байна. Окей. Нөгөөд бид нар хөршүүд руугаа өөрсдийнх нь царгаар гаръя гэж ярьсан шүү дээ. Тэгвэл урагшаага тавих замаа тэгвэл нарийн нар нь гараад дараа нь тэр хоёр зүүн урдлаас, урд талаас, баруун урд талаас гарсан хөршийн замууд хөндлөн явахдаа өөрсдийнхөө 4 царигтай байж болно шүү дээ. 4 төмөр замтай. Би 2013 онд Монгол бол дараачийн Панам болно гэдэг нийтлэл бичижсэн. Тэрэн дээр ер нь манай өөрийн газар зүйн байршлаг болбол энэ хоёр орны хооронд үйлчлэх. Энэ хоёроо дамжаад хоёр твийн хооронд үйлчлэх. Энэ бүх энэ хоёр том агуу том энэ хоёр орн чинь хоёр өөр царигтай. Тэрний дунд байгаа ганцхан бүтнээрээ байгаа ганц орн бол Монгол. Тийм учраас манайд энэ нутгийн төвдийн шилжүүлдэг бүх үйлчлэгийг хийх юм бол Монгол улсад цоошин бизнес байгаа байхгүй. Оросын Сибирийн баялагийг дэлхийн руу гаргаад дэлхийн баялагийг нь Орос руу нөгөөд сууж яхад бид нар заавал өөрийнхөө имиж гаргах албагүй шүү. Тэгээ энийг одоо ингээд уг нь бодлого ийм болгоцсон юм байлээ л. Ярьж хийхгүй байгаа маа. Тэгэхээр яг төмөр замтай холбоотой асуудалтай одоогийн ерөнхийлөгч Батболго бол байнга оролцдог. Тэгэхээр ер нь ерөнхийлөгчийн зүгээс төмөр замын асуудалд оролцох нь өөрөө чиг үүрэгт нь одоо шинэ хариалах асуудал мөн үү энэ тал дээр.
Гэхдээ яг одоо яаж оролцсныг одоо бид одоо тэр шин хэлэхгүй лээ, мэдэхгүй байна. Сайдчил ингэж ярьж байгаа шүү дээ. Тий. Ер нь бол энэ Монголын ерөнхийлөгч чинь 2018 оноос 2004 оноос хойш хурлын гишүүн байсан, сая ерөнхийлөгч болдлоо. 8-аас 12 онд засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн, зам тээвэр барилга хот байгуулалтын сайд нь байсан. Дараа нь яг шууд үргэлжлүүлээ дахиад 2 жил засгийн газрын гишүүн, үйлдвэр хөдөө аж ахуйн сайд байсан. Тэрнтэй холбоотой аж үйлдвэрийн парк байгуулна гэж байсан. Төмөр зам барина гэсэн, парк барина гэсэн одоогоор аль нь байхгүй. Юу байгаа вэ гэхээр замынх нь үлдэгдэл нь байгаа, төлбөр байгаа. Бид нар тэрийг төлж байгаа. Тэгэл нэг хідэн хүмүүс юм яриад мөнгө хаяад бид нар хонь юм уу гэж очиод бүгдээрээ сонсоо мөнгөний төлөөд өөрсдөө ядуураад ийм байхгүй ш ардчилсан оронд чинь. Энийг одоо энэ ерөнхий гишүүр анхаарах хэрэгтэй ш. Ер нь энэ хүндээ ахаад нэг ярихад тэр 14 оны 100 байна уу ерөнхийлөгч элбэгдэрч чинь тэр үеийн улсын хурлын гишүүн Бат тулгыг дуудаад төмөр замын асуудаар үг хэлсэн ш. Тэр дотор зөндөө их рациональны юмнууд байна л. Тэр зөв тавьсан шаардлагууд байна л дээ. Тэрийг ярих хэрэгтэй шүү дээ. Бид нар ардчилсан орны чөлөөтэй иргэдэж шүү дээ. Тэгээ ерөнхийдөө ерөнхийлөгч нар нэг нөгөөдхөө намнаад идэг ийм практиктэй болцсон. Тэгээд одоо тэр аль нэг тэр юмаа хийл данч. Гол юмаа хий, ярилцъя. Бүгдээр алдсан мөнгө олж авъя. Ийм болохгүй шүү дээ. Эзэнгүй орн биш. Миний хувьд бол тэр хин ямар сайдны шийдэх нь асуудал биш. Бидний мөнгөш орсон тэр хайцсан бэ гэдгийг асуумаар. Тэгээ дараа нь тэрийг хайчныг мэдэхгүй бол ягаад бид нар ахаад ийшээ оруулах юм бэ? Ийм л асуулт байна. Тэгэхээр за энэ төмөр замыг зүүн тишээгээ төмөр зам тавина гэдэг ийм шийдвэрт за зарим одоо судлаачдын хувьд бол энэ Оросын холбооны улс ялангуяа гэж Путинтэй холбоотой нөлөөлсөн байж магадгүй. Ер нь бол за Монгол улсад ерөнхийлөгч Путин бас айлчлах гэж байгаа юм билээ. Тэгээ энэтэй холбоотой шийдвэр гарсан болов уу гэсэн ийм хардлагатай байна лээ. Та энэ дээр юу гэж хэлэх вэ? За үгүйсгч юу байх вэ? За хойд том хөршийн супер орны супер дарга ирж байгаа нь бол таатай л хэрэг. Тэгээд тэр ирэх нь бол одоо манай ус хэрэгтэй байна. Бид ингэ суугаад ярмаар байна. Гэхдээ ярьсан юм нь үр дүнтэй баймаар байна. Яг 5 жилийн өмнө 14 онд энэ хүнийг ирэхэд Путин гэдэг ерөнхийлөгчийг ирэхэд Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн компани Монголын талын хувь нийлүүлэгчийн бүрэн эрхийг хэрэгжүүлэгч Монгол улсын зам тээврийн сайд ганс үг. Оросын холбоот улсын эзэмшлийг хувьцааг итгэмжлэн захирагч Якунин гэдэг 2 хүн Улаанбаатар төмөр замын шинжилэл, хөгжлийн стратегийн хамтын ажиллагааны тухай хэлэлцээрт гарын үсэг зурсан. 14 оны 9 сард. Тэрний заалтанд Улаанбаатар төмөр замын одоо байгаа коридорыг жилд 100 сая тонн хүртэл ачаа тээвэрлэх хүчин чадалтай болгох. Ингэхдээ Улаанбаатар төмөр замыг цахилгаанжуулах хос болгох. Хаа байгаа тэр юуных нь хос болгох. За нөгөө бүр нэг ядарсан морь шиг одоо ингээ бүр сүлд нь төмөр зам нь жоохон бороо орох нурж унаад шүү дээ. Дараагийнх нь асуудал. Улаанбаатар богдын төмөр замыг барина гэд хот тойруудаа барина гэсэн тэр нь хаа байгаа юм. Ингээ худлаа яриад гэрээ зураад байх юм бол энэ хүмүүс яах ч бид нараа тоглоод байгаа юм. Зурсан бол ягаад хийхгүй байгаа юм. Орос нь хийхгүй байгаа юм уу, Монгол нь хийхгүй байгаа юм уу? Ноён Путин 100 саяын ачаа тээвэрлэх чадaltaй төмөр зам барина гэж хэлж ирсэн. Манайх худлаа яриад байгаа юм эсвэл хинээс болоод тэр хүн худлаа яриад байгаа юм. Оросын ерөнхийлөгч. Энэ асуултанд бид нар хариулах хэрэгтэй шүү. Хэрвээ хийхгүй барихгүй бол энэ дархан дээр уулзаж бидний мөнгийг үрээдэх ямар хэрэг байгаа юм. Ийм асуултуудыг Монголын нийгэм тавьж шít энэ хүмүүсээс чинь. Тэгэл ингээд айгу том нэг дарга ирэхийн тэгээд гарын үсэг зурхын тэгээд юу ч хийхгүй бол яах шийддэг, яах зурдгийг. Ийм асуудал монголчууд тавьж шít өнөөдөр. Төмөр зам 40 хэд онд байгуулсан татвар төлдөг. Энэ хоёр төрийн хоёулаа ер нь энэ хоёр төр хизээш менежментээр дэлхийд тэргүүлж байгаагүй. Тэгээ ийм нэг юм дампуу юм хийчээд худлаа яриад юм барихгүй хүн аваар гараад осол гараад дарга нар нь ууж идээд хичнээн жил ингэж явах. Ийм асуултыг л төр засгийн удирдлагууд хоёр улсын ерөнхийлөгчид төмөр замыг хариуцсан хүмүүст энэ бүх хүмүүс тавих хэрэгтэй байна иргэдээ. Ийм л юм бодож байна. Тэгэхээр за өмнө бас яригдчихлээс асуудал та төмөр замыг барихдаа цэргүүдээр бариулнаа. За ойролцоогоор 1800 орчим цэргүүдийг одоо энэ үйл ажиллагаанд дайчлана гэдэг ч юм уу те. Нэг иймэрхүү мэдээлэл бол бас байлаа. Тэгэхээр эргээд ер нь бас энэ дээр бол бас хүмүүс янз бүрийн байр суурьтайсан ийм байж болохгүй. Цэргүүдээр бол ийм одоо манайх бол ийм коммунист орн биш ээ те гэдэг ч юм уу иймэрхүү үндслүүд байсан л та. Цэргүүд ер нь бол тийм хөлсний цэргүүд байж болно. Төлбөрийн өгөөд ажил хийлэгдэг.
Түүнээс дуудаж ирээд өнгөөгөр ажил хийгээд байдаг. Тэр бол коммунист орн. Тэр бол хойд Солонгос. Энэ улсад бол хөлсийг аваад юм хийлгээд мөнгө өгж байгаа бол би тэр нэг тийм том хэрэг гэж бодохгүй. Ялангуяа хүмүүс юм сурж байгаа бол энэ тодорхой жишээлбэл төмөр замын одоо тодорхой ажлыг хийдэг хүн гарах гэж байна шүү дээ. Мэргэжил техникийн боловсролын ажиллагаа бол бид тийм их тэрэн дээр ч нэг тэр бол баг зэргийн тийм амар хэрэг биш. Амар хэрэг чинь бидний мөнгийг ууж идэж худлаа яриад байгаад л хамаг асуудал байгаа байхгүй. Энэ мөнгөөр чинь тэр хүүхдүүдийг сургах тусгай сургуулийн боловсрол байгуулж болно шүү дээ. Энэ тухай л ярмаар байгаа байхгүй. Тэхийн тулд энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэл чинь байгаа шүү дээ. Бага ямиг байгаагаар нь яриад сэтгэл бодлоо уралдуулж байгаа. Тэгээд нэг шийдвэр гарна шүү дээ. Хардж сороо юм чинь. Түүнээс хүн иргэдэн ингээд хон шиг жимээгөө цуугаад тэдний мөнгөний дараа нар нь нууж идэл тэгээ бид нар төлбөрийн төлөөд өөрсдөө ядуураад солонгос ойш гуйдагчин царайж юм тэдний хийхгүй байгаа ажлыг хийгээд ингээд хичнээн удаа ингээд явах юм бэ гэдэг асуудал байгаа шүү дээ. За ингээд манай нэвтрүүлгийн цаг үгээр өндөрлөж байна. Өнөөдөр яг чухал сэдв байна. Мэдээж бид нэг ярих ёстой. Нэг нь ярих ёстой. Энийг бүгдээрээ ингээд эрүүл сарвал ухаанаараа ярихгүй ингээд уугаал идэл хамаг хөрөнгөө ингээд алдаад суугаад байх тийм нийгэм бид байгуулаагүй гэдгийг л ахин сануулж байгаа. Манай нэвтрүүлэг энэ ярьсан юмнууд маргааш манай сонин дээр гарна Defacto газета та бүхэн захиалаарай. Жаргал Defacto.com баярлалаа.